Манж Чин улс хар мөрөн ус суурийн орчмоор нутаглаж байсан зүрчдийн Алтан улсын хожмын хаант улс нь Манж Чин улс юм аа. Зүрчдийн Алтан улс нь 1115-аас 1234 он хүртэл 119 жил оршин тогтнож байгаад Их Монгол улсын цэрэгт цохигдон сүйрч мөхсөн билээ. Хожим нь дахин сэргэж хүчирхэгжээд Манж Чин улс гэж нэршин гарч ирж Өдгөөгийн Хятад, Тайван, Монголыг удаан хугацаагаар эзлэн эрхшээж байв. Манжийн төрийг 12 хаан үе залгамжлан барьсан байдаг. Манжийн төрийг барьж байсан хаадуудаас дурдахад Нурхаж хаан Тэнгэрийн сүлдэт хаан нэртэй. Тэрээр 1616 онд Зүрчид Түнхүү Сүхсааны олон аймгийг нэгтгэж Хожуу Алтан улсыг байгуулсан нь 1644 онд Дай Чин улс байгуулахад том нөлөө үзүүлсэн юм аа. Энх Амгалан хаан Манж Чин гүрний дөрөвдүгээр хаан. Чин гүрний тогтвортой оршсон нэг шалтгаан нь эхний хэдэн хаад ялангуяа 60 гаруй жил хаан ширээнд суусан монголчууд дунд Энх Амгалан гэж алдаршсан Канси эзэн хаантай холбоотой юм аа. Энэ үед Халх Монгол Манжид эзлэгдсэн байдаг. Тэнгэрийг тэтгэсэн хаан Манж Чин улсын 6 дугаар хаан. Өвөө нь Энх Амгалан хаан, эцэг нь Найралт төв хаан. Тэрээр 17 хатан, 20 татвар эм, 17 хүү, 10 охинтой байв аа.